За сайн байна уу? Шинэ талын өнгийн мэндийг хүргэе. Шинэхэн влог та тавтай морилно. За бид өнгөж сэрчээд цай ундаа уугаад гэр бүлийнхэндээ цай ундыг нь өгчөөд нүр амаа бодчаад ээж нь. Том хүү нөхөр хоёр мол руу явсан, дэлгүүр явсан, жоохон шопинг хийж агаад ирээгээд гисэн. Том хүүд маань жоохон өмөд цамц мамц хэрэгтэй жоохон хувцнууд байгаад байгаа. Тэгээд баг хүү битээ ирүүлсэн. Бит хоёр жоохон хүмүүжлийн арга хэмжээ авчаад байж ээ л да. Хүмүүжлийн арга хэмжээ гэдэг нь юу вэ гэхлээр ярилцлаа. Сая жоохон учир явдлыг жоохон тайлбарлаж ярьж өглөө жоохон сахилгуутад болтгоо. Энд чинь үнэ айгүй жоохон халуун ханаад байгаа шүү, тий. Тэгээ шүн унтчихсэн чинь эйси асаачаад удирдлага нуугаад унтчих. Тэнгууд нөгөө ах нь сэрээд нөгөө даардаг юм байгаас тий. Тэгээ даараад нөгөө эйсигээ унтраах гэсэн чинь яагаад удирдлага болохгүй. Тэгээ даарж агаад хүнчлэн дотроо даарж агаад тисгэ болоо битээрт ирж хэлсэн байгаа аахгүй яг энэ ш нөгөө тусдаа өрөөнд унтчихаа шүү. Тэгээ өглөө босчор байдсан чинь ах нь ханиалгад эхэлж байгаа байхгүй юу? Амиг айгүй тийм нэг цорцор гэ ханиагаад шүн даарцсан. Дүүн сахилах гууцнаас болоод тийм юм болсон байна. Гиснээс Charlotte Tilbury-гийн нэг шин блаш туршсан. Тэгсэн чинь амар гоё харагдаад тах чинь. Ийм савлгаатай Charlotte Tilbury-гийн ийм савлгаатай юм удаа шүү, тэгээ. Тэгээд ийм ягаан дотроо ийм жоохон ийм пич өнгөтэй гэх юм. Pillow Talk гэдэг өнгө. Энэ болохоор арай өөр Hollywood гэсэн магаз. Энэ нь blush юм шиг хэрнээ сатай байхгүй юу? Нөгөө highlighter болгож ашигладаг гэсэн үг. Энийн өнгө нь бас Pillow Talk. Тэгтээ glow гэсэн. За тэгээ бид хоёр одоо хувцас өмсөө гарах гэж энэ нөгөө хоёрын араас гарна. Тэгээ бид дөрөв дундаа уулзаад цаашаа нэг тийм юу орох гэж байгаа. Heat юм шиг хэрнээ музей үзэх гэж байгаа. Батайгийн бас нэг үзэх хэрэгтэй юм байгаа. Тэгээ Sanctuary of Truth гэд энэ нь болохоор 1980 оны үед нэг хүн хийсэн юм шиг байгаа. Бүгдийн модоор ингэж зорч хийсэн гэсэн. Тэгээд залбирал үлддэг тийм темпл те хийд. Тэгтээ тэрийг ингээ музей болгоцсон. Тийм газар үзэх чинь. За тэгээд let's go. What? Тэгээ ингээ мотор юм ирчихсэн шүү дээ. Oh my god. Яа чи идэг байна. Үзүүр дээр хараа тэр үзүүр дээр байгаа. Онхтуудыг хараа. Ашаа яасан. Ээ бурхан минь энийг ч үгүй яаж хийдэг гэсэн үг юм бэ? Барилгач шиг юм болох юм шиг. Саяны тэр үүлэнд нэг нэгээр нь нэг нуудаа хийчихсэн нь хооронд нь наад юм шиг шүү дээ. Малгай энэ төр өмсүүлээд байхыг бодоход. Бүх юм нь модон үү? Чин хүмүүс бүр хийсэн юм шиг. Monkeys everywhere or just by the beach? มันจะมีเป็นแหล่งเขาไปบีชอันนี้Болгосон юм уу бэ?
тийм контент хийж бол аяртайгаа хийж бол. Аяртай хийх юм уу? За. Учир битүүлэх хотел вэ? Доороо зэрмэвтэй. Зүгээр нэг юм айлын гараж дараад ирсэн юм шиг л. Оо, тэгтээ юм private beach дээ. What? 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 Ачим ба. Бид бишэтэй. Снийн дадагийн гоё ийм. Тийм ба. За бид нэр Паттаягаас Паттаягаас бол холтоогүй. Паттаяд тагаа орхон. Сая цаг явлаа. 60 км яваад. Самок тийм цаг авсан шүү дээ. Ко Самок гээд далайн эрэг дээр ирсэн байна. За Ко Самок гээд энэ далайтай бичтэй газар ягаа сонирн байгаа вэ гэхлээр энэ бичийн тэр чигтээ сармагчтай багхгүй юу? Энэ уулын дээр нь далайн эрэг дээр нь ингээд сармагтай байж гинсэн. Хотелийнхаа яг гадаа энэ далай нь болохоор private beach юм бэлээ. Юу мөн айгүй сонин доор муур гараж магаж нэг сонин байж байгааг өрөө нээх гоё ээждгийн. Юу дээр ингэ өөд байгаа шиг амар юм. Оо, нойлон цаана юу дээ. Миний хөтөр хөшгийг дэж нолох таа. Оо, I like it. I love it. Нойлон цаана цонх таа юм шүү дээ. Яа на хүмүүс бичсэн биш нэ. Цонмарч гисэн чи биднийг бааж аваа. Оо, ерөөсөөл харууц юм байна дөө. Энэ бусаатай ингэж. Өө тэгсэн энд дэ шүршүүртэй. Итэр нэрээ айгүй сонио хүмүүс юм аа дээ. Тэний таваа. Яа балкон дээрээ шүршүүртэй байгаа юм бэ? Ийш нэг ямарч харагдах юу байхгүй болохоор. Гараж мараш ямар сонирн байсан. Гэтэл энэ хараа. Бараг инфинити пул юм шүү. За энэ дээр бассейн дөрөх юм байна. Эйжен бикинийг авчирсан л да. Аав нь тэмцээ алид энэ ч юм. Тана мотлогис. Далай мотлог. Энэ авиас мэт гоё юм байна да. Оо ямар гоё бич вэ? Энэ хараа. Энэ далмот ихтэй бичээрээ гэдгээрээ алдартай юм байна. Бас сармагчтай. Битүүл ерөөсөө юм далмоттай. Айгу гоё цэвэрхэн гоё бич байна уу? За, where is monkey? Monkey, monkey. Энэ хавирч байхгүй хаа. Туулруулаа байгаа юм да. Оо, манай гурав бүр тийш. Яа, тэгтгэнэ. Би нэг юм хагархаа шийдэн төлөөс амар хэцүү үлээ. Энэ жоохон хямдхан байна уу юу? Ээ, том байна. Оо, вау, тийм шүү дээ. Манай гурав. Тин булгаа идсэн. Булгаа гоо. Барьцсан байна уу? Өдөр тэр хүүхдээ байсан мэн. Аа, хүүхд нь ингэ дээр байгаа юм уу? Тий. Тий байж тээ хүү мемэн идээд энэ хөөш. Яа маа яа чичг юм бэ? Baby TV. Аа, суурас натсан. Бит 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 энэ цаг яг гадар хуучих хуучих бит бит бит. Тий хаалта. Хаа. Хатрат хоо. Хатаа мод. Хат тийштэй. Би ягаад тийм ба. Би дээр юм ийм байсан шүү. Би трийм. Чи юм. Чи юм байсан ба. Оо, боохгүй энэ хөө. Би өгдөг юм уу ч байгаа болохоор. Яг гоё амттай юм уу гэдэг тийм. Бааж юм. Аа, би бол бэби.
А can I have some chips to give it to you? Хүүхдтэй мэн. Тийм үү? Хүүхдтэй мэн гэнэ. Yo, monkey bro just got it. Энэ бидний дээр хит банк яа. А хоёр асимэн. Хара хараад байна. Юу энэ гээд хараад штий. Одоо яаж юм их гайгүй яа. Сайн мэдгүй амар спайси. Мах амсаад. Би бас тэрнээс нь мэдгүй амсаад. Амар алга даганттай нэ бухам байна. Тэгээ би гол нь ардаас нь өөрийнхөө авсан шүлийг ууж чадахгүй байна. Нөгөө спайси амт миний ам байгаад байгаа учраас. Тэгээ саяны тэр андуураад авсан спайси хоолыг манай нөхөр хүртэл идэж чадахгүй байна. Японы десерт юм уу? За өглөөний минь самок гэдэг далайн хэрэг дээр хөглөө. Өглөөс ирсэн чинь далайн чимээ тэгээ wave сонсогдоод айгүй гоё сэрлээ. Өчтөр сармагчнэн дээр очисон. Тэгээд манай гурав бол гайгүй би айгаад болтгоо. Амарлт энийг бүр би ерөөсө тийм айн гэж би өөрийгөө бодог байхгүй юу. Тэгээд ингээд хурж ирээд ингээд хоол моол идээд машин дээр гарч мараад тэгээ хүнд л жоохон атак хийдэм билээ. Тэгээ айгүй юу юм бэлээ штэ бүрхий. Нил шээс багас болцсон тэр уул хэсгэрээ. Тэгээ хоорондоо айгүй зодлтдаг юм бэлээ. Гой амттай хоол дунхан шидэд өчх юм бол хоорондоо зодлтдаг юм бэлээ. Тэгээ жижигэн сармагчийн энэ тэр аамир ингээд цус мус ингээд гаргаад нүур ам нуулаад ингээд хөөрч мөрцөн. Тим сармагч мөц үндэс. Тэгээ өчтөр бид эдэн дээр пул дээр идсэн чинь хойдлын уулын дээр олон сармагчингууд хоорондоо зодлтоод байсан. Йоо. Тимүр аимсэд юу гэсэн юм төсөөлгөө. Хааши ингээд нэг зүү дээр байгаа нэг сармагчин шингэл хөрхөн бэйж нэ гэж би төсөөлсөн юм уу хааши. Ямар ч гэсэн ингээд wild nature нь юм байна. Байгаль өөрөө угаасаа юм болохоор утдаг яалтачлаад тий. За тийг өнөөдөр болохоор бид нэр хотелдээ сэрчээд гарч одоо цайгаа уугаад цаашаа сафари бүрл явах гэж байна. Бангкоктой ойрхон. За тэр болохоор машинтайгаа яшууд яваад ордог гэсэн. Яг тэр сафарид байдаг зэрлэг амтд хурж ирээд машин дээгүр мээгүр явдаг гэсэн ёо. Би одоо өчтөр сармагчангаас айж байгаа хүн чинь тэнцээ очиод яах вэ гэдэг үүрэг жоохон төсөөлөд гайхаа л юм. Манай айдлахаар явъя явъя л гэдэг тэгээд явцгаая даа. Би бол энэ ч тэр хэд нэг хончмоо л юм. Э зибра мэбра. За ингээ машин тахаа орцсон. Ингээ амтд байж штэ. Машинаасаа бууж болохгүй гэсэн. Машинаасаа бууж болохгүй, цонхон олгож болохгүй гэж юм. What? Зэрэг маш халуун. Тин ч халуун штэ. Халуун штэ. Жинхэнэ зибрагийн амьдрах орчин энэ штэ минийхөө. Та
ямар ирээдтэй юм те. Ерөөсөө л нэг хашааны наацаа нэж штт. Айлгач штт тэрийг. Аа гуу тэр салтаа малтаага нэг юм байж байгаа. Салтаа малтаага нэг. Энд бас дэлгэц зогсцсан байгаа юм штт. Оо сүртэй шүү байна уу? Энэ заавар юм биш үү? Миний цанаа мэдэхгүй. Оо тийм байна, цаана анаа шин. Хүүхд мөхтө хамгаалаад байгаа юм биш үү ингээд? Юу га дэвэд? Энэ яарэ амар царайтай шүү онод вэ? Зебра, зебра. Яг л шүү. Зебра. Ай зебра. Зебра чи ингээд баг хамгийн ойрхоноос харж болох хамгийн юу юм шүү. Боломж төлөв. Монголд их дахиж үздэг үстэй. Бүгднгийнх нь яг хүзүүн үзүүнд нь тааруулаад юу барьсан те. Сунаал хоол байдаг баг шүү. Оо энэ дээр юу болж байна? Аа нэг хоол булаацалтад үстэй идж өгч байна. Оо унчлаа шүү тэгээ хоол нь. Оо хоршир юм дээ. Бабаа үстэй гэх юм. Аа. Тэний шиг том болчих юм байна лээ. Тий. Оо, ивэр мивэр нь яас сүртэй. Энэ янз өнөдгийг харж байгаа шүү дээ. Өөрх нь жижиг юм жижиг юм. Тий, энэ миний харалтай шүү дээ. Энэ маань тижээх юм тий. Тижээх юм уу? Миний үе тижээх юм уу? Энэ цаа. Оо, энэ миний аюултай. Аюултай юм тань байгаа юм биш үү? За, хаалга хангалгаж болохгүй л гэдэг хайсан сайн. За, хаалга чойлчилчих. Цаанаас л зонгохгүй тий. За, цагаа цайчилсан уу? Оо, lion. Арслан байгаа гэж шүү дээ. Оо. За эдгээр өстө сайн харахгүй бол энэ тийм хөвтж байгаа л. Хөвтж байгаа да. Оо, тийм дээр хөвтж байна яра. Хөвтж байна. Энэ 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 энэ. Оо, тэр хара. Аврах нь бүр тэр цаана хөвтж байна. Чи гэр үлэрээ хөвтж байна. Гэр үлэрээ хөвтж. Айгүй штэ нэртэ. Одоо энд бар байгаа гэж чинь. Энэ машин юу хагаад байна хараа? Бидрэг дагаад байна. Бид нар ер нь аврагч нар юм байна. Хамгаалалтын журмаар ингэ байгаад идэх юм байна. Бид нар бол цонх монгч юм шүү. Тий, энд байна, тэнд байна. Оо, тэр байна тайгаар. Хаа нэ? Итж байгаа юм биш үү? Хөлөө ингэсэн. Тий. Оо, ямар нийттэй юм бүр дэше харцсан мэт ч шүү. Энд дэше харцтай амар удаж. Нэг, хоёр, гурван лаа, дөрвөн лаа удаа байгаа юм уу? Уу аман гацаа. Оо ямны яа. Яа. Тэгээд тэр юм яа. Ой, сапой. Бала ной аа. Эй, яа, ай бой мана. Болон хай топ мачаа бом ди. Энэ дом мэт нь яа. Наа ба. Оо, тэр беби хараад тийш өгөөрэ. Оо, хэлийн ямар утга. Яа, цэнгэр аа. Бэрч. Мэч. Хаал л идэх гэж байна юусэн. Хаал гарахгүй бол ойртохгүй биз. Тий. За хаал дуусан гоо жоохон ийш ойртоо. Энд чинээс хаал өгч байгаа да. Аа энэ дотор ингээд минийхөө байж байгаа тэгээ шуу болдог байх юм шүү дээ. Аа эдгээр ингээд өндөрлж байгаа юм шүү. Хөөш энэ хараа дүнгэж төрчихсэн юм шүү энэ хараа. Hello. Өндөн мөндөр гаргаж чаа байж байгаа юм уу? Hello. Оо өндөрлцөн биш дээ. Энэ лаг юм би. Зөвхөн өндөгнийхөө юуг ингээд өгч болцсон. Астер чи эгч нэ бурхан ийм том юм уу? Том юм уу? Аа энэ харьцуулцсан биш дээ. Хэдэн өндөгтэй? 15 өндөгтэй тэнцэнэ гэж төв. Австричны өндөг. Эмүүс эг. Аа, энэ түрүүний бидрийн хараадсэн шууны эг чи юм юм шүү. Golden Connor эг. Оо, ийм жижиг өндөг юм уу? Яс уу хурх юм бэ? Ийм бэ, заас өгч юм. Оо, өсрээ тараа. Вау. Йоо. Амар их чи. 6 сакс. Заас шидчих яваад байдаг шүү дээ. Оо нүү загас нь үнэртэж байна тий.
байгаа цаг өмөч үе мэндих үргээ. Сая ихэд хоногч нь юу ч болоод өнгөрдөө. Гэртээ буцаад ирсэн. Хатаяд байрандаа ирсэн. Ерөнхийдөө бидний аялал бас нэг дуусах төгчин. Сарын хугацаач аяга хурд юм байна. Нэг мэдсэн жил гэрлэгөө ер нь хайрах тунд өгчин. За тэгээ өчтөр би ирчээд ганцаараа шопинг хийсэн. Хүүхдүүдтэй хувц унар аваад өөртөө бас нэг жоохон хувц унар аваад тэгээд Dior makeup авсан. За Dior-аас болохоор улаан хугацаанд би юу сормосны бодгийг авч хэрэгж үзмээр санагдаа яваадсан. Тэгээд өчтөр finally авлаа. За энэ сормосны бодгийг авсан. А сормосны бодгоо нь болохоор 3 төрлөөсөн. Энэ нь болохоор зүгээр өтгөрүүлэгчтэй, зүгээр энгийн. Нөгөөх нь болохоор waterproof гэсэн мэсэн. За waterproof ч нөгөө доошо дээшээ буухгүй, уг нь бол хэрэгтэй тий. Waterproof сормосны бодгоноос би жоохон айгаад идэх байхгүй юу? Арилахгүй. Зарим сормосны бодгоч арилахч жоохон төвхтэй идэх шүү дээ тий. Тэгэхээр би энгийнийг нь авсан. Энийг аваад за буусан байсан ч гэсэн ер нь бол тогтцсон хэрэг юм тий. Хэр дэрвэлэгдхийн, хэр одоо гоё салгадгийн. Тэгээд энэ багс нэг таалагдсан яг юм. Уруулын oil авсан, lip oil. Ийм савлгаатай. Ooh pretty. Lip oil ч өөрөө бас хэдхэн төрлийн сонголттой. Бусад уруулын будаг шигээ тийм олон өнгөтэй байдаггүй. За дараагийнх нь болохоор ийм уруулын юм будаг авсан. Өөрхөн савлгаатай. Орлог үйл яах вэ? А би өмнө нь одоо ийм хар мөртлөөсөө Dior зүр зүр. Гэтэ ийм савлгаатайг харж байгаа. Энэ магадгүй шин загвар гэж магадгүй. Эсвэл гарсан байсныг би хараагүй гэж магадгүй. Одоо миний хуучин хэрэгэлдэг байсан ийм ягаан байгаа шүү дээ. Энэ чинь lip glow. Тэрнтэй адилхан савлгаатай байгаа байхгүй. Lip glow айгүй гоё шүү дээ нэрээ. Berry гэдэг өнгөн байхгүй. Харахад ийм тод харагч байгаа энэ зүгээр маш бага ингээд түрхчихэд уруулны яг тэр нэг natural өнгийг гаргаад ирдэг байхгүй. Тэгэхээр би амар дуртай энэ бүр. За харин энэ уруулын будаг маань болохоор яг ийм гоё хөөрхөн pink. Яг миний түрхдэг дуртай pink. I like pink гэдэг чинь тэр шиг MCD гэсэн. Хэрэглэхээс өмнө гэлц зургийг авчих. Манай хоёр тэнд пүүлдэ орсон штеп. Штеп гоё. Ийм ягаан өнгөөр би будахаар нүүр ингээд тодрол явчихдаг. Нүрээ будаагүй байсан ч гэсэн. За тэгсэн чинь худалдаа авалтанд нь Таиланд ч бас дэлгүүр мэлгүүрээр нь шопинг хийх урамтай юм байна. Тэгээ хоёр уруулын будаг, ингээд нэг сурмасны будаг авч байгаа шүү дээ. Тэгсэн чинь 3500 бат буюу одоо Монголоор 350 сая төгрөгөөс дээш худалдаа авалт хийх юм бол 10% хөнгөлнө гэж байгаа байхгүй. Тэгэхээр нь би нэмээд энийг авсан байхгүй юм. Бусдаараа энэ хоёрыг авах гэжсэн л та. Дээр нь нэмээд ийм тестер өгсөн. Lotion гинэ. Ямар ч байсан нэг lotion-ы тестер байна. Foundation гинэ. За foundation бол та гоё гэж магадгүй. Dior-ийн foundation бас гоё гэж зөндөө сонсчихсэн. За 3N гэдэг өнгөн юм байна. Тэгээд туршиж үзнэ. За юм байна. Ийм нэг худалдаа авалт хийлээ. За тэгээд дараагийн влогоор оролцъё. Дараагийн влогоор юу гарахыг би таашгүй. За бабай.